Та өнгөрсөн 7 хоногийн яг энэ өдөр ямар хоол идсэн бэ? Та санаж чадчихна уу? Харин өнгөрсөн жилийн төрсөн өдрийг хэрхэн яаж тэмдэглэсэн бэ? Бид өнгөрсөн жил буюу бүтэн 365 хоногийн өмнөх өдрийн зүйлсээ санаж чадаад байгаа хэрнээ 7 хоногийн өмнөх мэдээллээ санаж чадахгүй байгаа. Хүний тарих сэтгэл хөдлөлд орсон мэдээллийг шууд хадгалж яадаг. Та тэр төрсөн өдрөөрөө баярлсан, тэ ямар бэлэг авсан гэдгийг бүгдийг санаж чадчихна. Тэгвэл энэ тархины гайхалтай чадвар дээр суурилсан ой тогтоолтын арга техникийг Монголын оюун найхтай боловсруулан энэ зуны хөтөлбөр рүү танилцуулаад. Зарим хүмүүсийн хувьд бэрхшээлүүд байдаг шүү дээ. Жишээ нь 5 дээр 7-оор нэмэх шаардлага гарсан чинь 10-оор нь хүрэлцээ байждаг. Тэгээд аваа энэ 2 хуруу гаргаад өгөөч, 2 хуруу дутаад байна. Яаж хариу гаргах вэ гэдэг. Эсвэл хүүхэд чинь номоо өдөржингөө шахаагаа сууж яадаг. Юу хийгээд байгаа ингээд очиод сонирхоод хартал шүлгээ сэжилсээр сууж яадаг. Аав намайг одоо шалгаадаг. Гацх юм бол та ихний үг нь хилээд өгөрөө. Тэрнээс цааш явчихдаг шүү гэдэг юм уу. Ингээд тодорхой хугацаанд хүүхэд маань давцаар нэгэн сан чаддаг. Айн зүйл бол зөвхөн шалгуулах төдийд л мартагдана. Дараа нь магадгүй та 3 сарын дараа гэхэд тэр шүлгнээс асууад үзэрэй цөөхөн хитгэн л мөрийг хүүхэд маань санаж байгаа. Тэгвэл энэ Монголын оюун найхтай минь боловсруулсан цоошин зоны хөтөлбөрт эдгээр бэрхшээлүүдийг бүгднийг шийдэж өгснөөр даваа талтай. Хичээл сургууль дээрээ ашиглагддаг нийтлэг шүлэг, томьёо, код, тэр үйлэх системүүд, за магадгүй одоо бага насны хүүхдүүдийн хувьд бол хэлбэр тоогоо хэрхэн бодох вэ? Тэ? Дээрээс нь төвлөрч чаддаггүй хүүхдүүд байдаг шүү дээ. Анхаарал сул хүүхдүүд байдаг. Тэгвэл тэр анхаарал сул хүүхдүүдэд хүртэл анхаарал төвлөрлтийн тусгай дасгалууд, хоёр тархины гайхалтай тусгай дасгалуудаар баяжигдаж өгснөөр даваа талтай байна. Таны хүүхдийн тархийг пуужин гэж үзье. Яг л одоо хүүхдийн тарих маань пуужин шиг байна. Маш их энергийг зарцуулж, энэ маш их энергийг ялгаруулж, ирч хүч дүүрэн байгаа. Пуужинг бэлдэж байгаа зөв цагт нь хөргөж чадах юм бол тэр яг зорьсон газраа тухайн байн дээр өнлөж очиж чаддаг. Тэрнтэй яг ялгаа байхгүй, хүүхдийн яг энэ оргилж, дэрүүн, энэ хүсэл мөрөөдлөөр дүүрэн байх үед нь зөв арга техникийн тусламжтайгаар, зөв арга барилаар хүүхдүүдээ хөгжүүлж чадах юм бол бид яг л тэр пуужин шиг зорьсон газарнд хүрэх болцоотой. Энэ арга техник нь дан ганцхан энэ сургалтын дээр ашиглагддаг зүйл биш. Насан туршдаа цааштай ашиглагддаг хичээл, ном дээр мөн одоо өдөр тутамдаа хүнтэй ярилцахад хүртэл энэ техникийг ашиглах болцоотой байдаг. Тийм учраас ой тогтолтын арга техникийг амьдралдаа хэрэгжүүлж, эзэмшиж, хичээл сургалтад бүрэн дүрэн ашиглах боломжтой юм.